Улсын 2023 оны 1-р удирдлын одоо статистик гарсан да ингээд үсгээр 30 жил алдагдлаа явуулсан төлбөрийн тэнцэл 66.2 сая долларын ашигтай. За тэгээд урсгал данс 191 сая долларын ашигтай. За тэгээд төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 656 тэрбум төгрөгийн одоо ашигтай гарч байгаа байхгүй. Энийг одоо яг юу болоод ингэж сайн үзүүлэлт гарваа гэсэн чинь бол Эрдэнэс тавны тухайнс үйл ажиллагаа идэвхтсэнтэй голч ингэж гарч байгаа юм байна. Тэгээ нэг төсөл ингэж сайн ажиллахт ингэж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол Монгол улсад маш их боломж байна. Бид одоо энэ яг энэ зөв зам руугаа сайн ингэж явж байгаа. Одоо ингэж энийг ингэж улам завшруулад улам их боломжуудыг гаргах энэ баялагдаар их сайн менежмент хийх боломж байна шүү гэдгийг бидэнд харуулад байгаа юм. Тэгээ энэ ордыг бол одоо Орос Монголчууд анх социализмын үед байгуулсан 7.2 сая тэрбум тооны нөөцтэй гэдэг нь гарцсан. Тэгээ энд нэг хэлсэн одоо бичсэн юм байгаа бол энэний эрсдэл бол яг технологийн дагуу ашиглахгүй бол их одоо хохирол гарна гэсэн тийм үг үсэг байдаг гэж над нэг инженер нь ярьж ирсэн. Тэгээ одоо ингээд аваачаад үсгээр зэрэг энэ хулгай нүрэлх болсон шалтгаан бол хамгийн нэгдүгээрт нь олон хэсэг болгосон. Хоёрдугаарт нь ил тод биш. Гуравдугаарт нь удирдлагын одоо менежмент засаглал одоо муу байсан. Ийм шалтгаануудыг улмаас л одоо энэ хулгай нүрсэн гэж одоо ингэж байгаа юм байна. За 7.2 сая тонныг бол нэм тэрүүн тонныг нэмэгдүүлэх боломжтой. 10-аас нэг иргэн тойрн гадны компани авцсан ийм л байдалтай байгаа юм байна. Технологи зөрчил одоо ямар хохирол гардаг бол одоо юу Эрдэнэс савлгаад харагдаж байгаа шүү дээ. Тэр одоо нөөцөн дээр наваачаад баах нь оолох гэсэн мэдэн гэсэн. Тэгээ энэ интриг энэ овоолгоод маш их хэмжээний одоо зардал гарч зөөнө гэсэн ийм тооцоо байдаг юм байна. Энийг Ганбатаас асууж байгаа. Энэ асуу гэж бодож чая. Энэ яг ийм байна уу гээ. За эрчим хүчний нүүрс шатж чана гэж. За энийг ашиглах шиглэлээр одоо ямар юмнууд хийх вэ гэж. Төр засгийн зүгээс бол одоо цааш тавал энэ Ортекэр өрчилж авсан гэрээнүүдийн учрыг олох шаардлагатай. Мухар төмөр замын хаасуудыг шийдэх хэрэгтэй. Дулааны станц авах хэрэгтэй. Баяжуулах үйлдвэрээ байлгах хэрэгтэй. Ил тод хоцат компаниуд болох хэрэгтэй. Биржээр худалдах хэрэгтэй гэдэг ингээд маш их олон асуудлууд байна. Энэ болгоно дис дараата одоо шийдэх юм шаардлагатай гэж. Монголын ард түмний одоо өнөөдрийн байдлаар 28.7% нь ядуурсан байна. Ядуурх магадaltaй улсуудын ингээд аваад үзэхээр 42.6% нь бол ядуурч болчихгүй гэсэн ийм тооцоо байдаг. Энэ бол зөвхөн хүн хүмүүстэй холбогдсон юм шиг байдаг. Энэ бол одоо голдын төрийн бодлоготой холбоотой гэж байна. Ягаад энэ улсууд ингэж ядуурх бол төрийн алдаатай бодлого. Энийг одоо энэ орд газрын тодорхой хугацаанд бэлтгэлийн хийсэн үндсэндээ 40% нь одоо энэ ядуурч байгаа улсууд Монголын ард түмэнд эзэмшүүлээ гэсэн ийм хуулийн төсөл их хурлын дагуу өргөн барьсан байна. Энийг одоо ажил болох хэрэгтэй. Одоо маш том том Эрдэнэттэй дүүх ордуудын нэг компанид өгсөн одоо 20 жил ингээд хараас болж байна шүү дээ. Ойлцоогоо одоо дүүх тэнцүү одоо ийм ордыг ойлцоогоо дүүж болох ус ийм хэмжээний ордыг хувь хүн авцсан. Олон сая доллараар хөдөлтнэг аль ингээд явж байгаа шүү дээ. Ягаад ингэж ард түмнээс харамлаад байд юм бэ? Энийг одоо би энд хогорч байгаа юм биш. Ер нь бол одоо энэ ард түмд энэ баялагын өөх хэрэгтэй. За энэ 19 гишүүнтэй гишүүн одоо санаачлаа тулгаатаа тэмцэх одоо ийм одоо лобби бүлэг байгуулсан баг. Өнөөдөр одоо энэ юута банкын одоо шинэ шалах ажлын хэсэгтэй хамтраад одоо ажиллаж байгаа. За бид нэр энэ дээр бол одоо ажилнаа. Энийг одоо энэ. Энийг За юувэч хариулсан дараа тодруулж асна. За Батмур гүшин асуултанд бүрэн их төлөөлөгч Ганбатар үлээ. За Батмур гүшин асуултанд хариулъя. За Эрдэнэс таван толгой компани 2011 онд экспортоогээд анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн юм байлаа. Гэтэл энэ дээр бас нэг асуудал үүсэж байгаа нөгөө орон нутгийн таван толгой 2004 оноос 2012 он хүртэл Эрдэнэс таван толгой нөгөө нүүрстэй цусгаан шүрлийн талбайд 17 сая метр куб хөрснөө овоолго ингээд үүсгэсэн. Яг тухайн үеийн ягд үүсгэсэн гэдгийг судлаад үе тухайн үеийн судалгаагаар бол нүүрсгүй талбай гэж тооцоод овоолго үүсгээд ингээд явцсан. Гэтэл яг өнөөдөр үүсгэхдээ манай энэ доороос нь нүүрсээ
бид нүүрстэй талбаа таарсан одоо судалгаа хийгээд үзэхдээ гэхдээ энүүнийг үе шаттайгаар ингээд шилжүүлэх талаар орон нутгийн таван толгойтой хамтраад бол ингээд ажиллаж байгаа юм бол ингээд асуудал бол яг энэ овоолго үүсэнтэй холбоотой юм байна. За нөгөө талдаа Эрдэнэс таван толгой компани одоо яг нөөц нь бол хатуу коогсч нүүрс 2 тэрбум тонн энэ 31% эзэлж байгаа. Хагас коогсч нүүрс 1.4 тэрбум тонн буюу 21% эзэлж байгаа. Эрчим хүчний нүүрс 2.9 тэрбум тонн 48% эзэлж байгаа. За яг 11 оноос эхэлж үйл ажиллагаа явуулаад өнөөдрийг хүртэлх хугацаанд Эрдэнэс таван толгой компани дандаа нүүрсээ сорчилж ирсэн. Дандаа сайнч нарын нүүрсээ зарж эхэлсэн. За энэтэй холбоотулн их хэмжээний эрчим хүчний нүүрс хагас коогсон нүүрсээ овоолгоод бий болсон. За бид цаашдаа яг сая энэ тоонод би зориуд хэлээд байна. Бид цаашдаа эрчим хүчний нүүрс энэ хагас коогсон нүүрсийг бид борлуулах зайлшгүй юм шаардлага бол үүсээд байгаа. Энэ хүрээндээ бид бирж дээр 200 мянган тонн эрчим хүчний нүүрсийг бид биржээр арилжиж үтсэн. Энэ дээр бол амжилттай бол зарагдсан. Мөн сол коогсон нүүрсийг сая 4 сарын 14-нд бид туршилтын байдлаар бас зарж үтсэн. Энэ бол амжилттай зарагдсан. Тэгэхээр бид цаашдаа эрчим хүчний нүүрс хагас коогсон нүүрсийг бид амжилттай борлуулж яаж цаашаа явна гэдэг ийм байдлаар сорчлохгүй гэдэг бол энэ 7 сар хэлж байгаа. Нөгөө талдаа таван толгой станцыг хэрвээ ашиглалтанд оруулах юм бол Эрдэнэс таван толгой компанийн эрчим хүчний нүүрсийг бол бид таван толгой станцад нийлүүлэх ийм бол бүрэн болцтой. Энэ дээр 1.4 сая тонн эрчим хүчний нүүрсийг бол таван толгой станц бол хэрэглэх бол ийм бол тооцоотой байгаа. Тэгэхээр бид цаашдаа энэ сорчлохгүйгээр аль болох ингээд үр ашигтай энэ бүх гаргаж байгаа бүтээгдэхүүнээ зарж орлуулах талд нь онцгой анхаарч ажиллах. Тэгээд ийм шаардлага бол бий болж байгаа. За хувьцааны асуудлыг бол би Эрдэнэс таван толгой компаниг 18.4% нь 2012 оны 4 сарын 11-нээс өмнө төрсэн Монгол Улсын 2.5 сая иргэд бол эзэмшиж байгаа. За бид одоо энэ дээр засгийн газрын төвшөнд нийт Монголын бүх хүн амдаа ер нь энэ Эрдэнэс таван толгой компани өгөөжийг бас яаж хүртээх үү гэдэг бас энэ асуудал дээр бол ажиллаж байгаа мөн энэ дээр одоо 2012 оны 4 сарын 11-нээс хойш төрсэн иргэдийг бас яаж хамруулах уу гэдэг энэ. За бид бол нэг зүйл дээр бол засгийн газрын төвшөнд бол Эрдэнэс таван толгой компани засгийн газрын төвшөнд ойлголцож байгаа нь засгийн газар өгж байгаа чиглэл яг компанийнхаа зэрэг засаглалынхаа хувьд яваа. Ногдол ашиг хуваарлах энэ асуудлыг компани өөрсдөө шийдээд тууз болон хувьцаа эзэмшигчтэйгээ уурлаараа хуулийнхаа дагуу шийдвэрлүүлдэг бай. Энэ дээр ямар нэгэн байдлаар засгийн газрын зүгээс болон юм улс төрийн байдлаар оролцох нь бол буруу юм аа гэдэг ийм байдлаар бол чиглэлдээ өгдөөд энэ чиглэл бол ажиллаж байгаа. Бид аудит гэсэн тайлангаа тууцтай бол 7 оноо танилцуулна. 4 сарын 28-нд Эрдэнэс таван толгой компани хувьцаа эзэмшигчтэй хурал бол энэ асуудал дээр бол ногдол ашигын асуудлыг бол танилцуулж бас шийдвэрлүүлнэ. За Батмур гүшүүн тодруулжсан Багагийн Батмур гүшүүн. Зах зээлийн эдийн засагт энэ эрэлт нийлүүлэлтээр зохицуулагддаг юмыг энэ төрийн оновчтой зохицуулалтаар зохицуулдаг хуультай эдийн засгийн одоо юм аналтаа. Тэгэхээр засгийн газар энэ дээрээ тэр хувьцаа эдгээр эдгэршүүлэх талаар одоо зоригтой шийдвэр гаргах хэрэгтэй. Ер нь давааноос хойш төрсөн Монголын одоо энэ хүүхдүүд бүгд нь одоо хувьцаа эзэмших болох хэрэгтэй шүү. Энэ 14% нь одоо хүмүүс эзэмших юм чинь энийгээр дамжаад энэ нээлттэй болгох энэ хөрөнгөний бийд энэ энержи ресурсын компани байгаа шүү. Одоо үнэхээр загвар байж байгаа шүү. Энийг одоо өдөр болгоны энийг харах хэрэгтэй шүү. Тэр Гонконгийн хөрөнгөний бийд бүх мэдээлэлүүд нь явж байна шүү. Тэгээ ингэж яаж л энэ одоо энэ амжилт гарна шүү. Тэгээд энийг хийвэл яасан юм? Би Ганбатаас асуух гэж байгаа засгийн газрын. Энэ Монгол улсад одоо эрхшигчийн ирэв гэж байдаг бол хамгийн төрөнг хийх төсөл ажил энэ таван толгойн цаглахан стан шүү. Энийг одоо 2024 онд энэ төр одоо тэр суурь мөрийн тавьчаад эхлүүлэх ёстой. Маш их үр ашигтай ажиллах юм станц энд байгаа шүү. Дүүрс нь бэ. За Ганбатар гарал. 81. За Батмур гүшүүний асуултанд хариулъя. Тэгээ энэ хувьцааны эзэмшлийн асуудал сая бас манай бүрэн эрх төлөөлөгч маань хариуллаа. Өнөөдөр яг өвчин төгөлдөр мөрдөгдөж байгаа компани хувьд за төрийн бол орон нутгийн өвчин тухай хувьд байгаа. За хувьцаан дээр бол одоо ямар тохиолдолд
ногдол ашиг хуваарлаж болох вэ гэдэг ийм асуудал хуульчлагдад зохицуулагдсан байгаа. Тэгэхээр тэр нөхцөл байдлыг тэр тухайн хуулийн этгээдийн одоо эрх хүхийн субъект буюу одоо төлөөлөл өдөртөх зөвлөл за хуцаа эмчтэй хурал нь бол ингээд зохицмын дугуй шийдвэр гаргаад явна. За ингээд энэ одоо хөндлөнгийн одоо нөгөө санхүүгийн хямлт гэдэг энэ чиглэлээрээ хөндлөнгийн аудитын байгууллагын аудитлагдсан тайлан одоо заавал гарсан байх ийм заашгүй шаардлага байгаамаа. За өнөөдөр За ноёны нэг үзэг харуулж. За өнөөдрийн байдлаар бол Эрдэнэс тавталхой компанидэр бол хурамтлагдсан үр төлбөр бол их байгаа. Тэгэхээр Батмур гүшүүний яг одоо энэ харьцааны асуудлыг бол та маш сайн ойлгож байгаа. Ер нь бол одоо 22 оны жилийн эцсийн үйл ажиллагаагаараа бол хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр 1.3 одоо их найдын ийм ашигтай гарах юм магадaltaй байгаа. Аудитлагдсан тайлан бол хараахан гараагүй байна. За хурамтлагдсан үр төлбөр бол нэлээдгүй байгаа гэдгийг бол одоо танд мэдээлэл олгож хэлье. За дараагийн таны асуулт бол 5 толгой цахилгаан станцын асуудал. За энэ цахилгаан станц 5 толгой цахилгаан станцтай холбогдлоо асуудал дээр санхүүжилтийн их усрийн асуудал нэлээд одоо яригдж байгаа. За энийг бол засгийн газрын төвшөнд бол энэ одоо цахилгаан станцтай холбоотой их усрийн асуудлыг ямар журмаар яаж шийдэх вэ гэдэг хамгийн одоо өнөчтэй хөлбрийг сонгоё гэдэг ийм асуудлаар нэлээд тал талаас олон өнцгөөс ярьж байгаа. За энэний ер нь бол асуудлаа шийдлээ гаргалгаага их усрийнхаа болцоогоо за гадаа дотоод одоо бүх төрлийн их усрийн сувгуудыг одоо дайшлаад энэ дээр одоо санхүүжилтийнхаа боломжийг гаргах ийм одоо шийдэл гарц гаргалгаа бол гарна гэж ингэж бол бодож байгаа. За улсын хурлын гишүүд асуулт асууж